За бүгдэнд нь ахин өглөөний мэнд хүргэе. Энэ хүртэл ингээд олон чаленжуудыг даван туулаад ингээд ирсэн бүгдэнд нь бас баяр хүргэе. Дийлэнх хөрөнгө оруулагчид юу гэж хардаг вэ гэхээр тодорхой хэмжээнд хувьцаанд юм уу ямар нэгэн зүйлд хөрөнгө оруулсан байдаг. Тэгээ яг уналт ирэнгүүт нь хямрал болонгууд би одоо ахиж хизээч хувьцааны талаар бодохгүй ч гэдэг юм уу. Одоо над байсан нөгөө хувьцаа чинь тэдээр унтсан штэ гэдэг зүйл ярьдаг. Бидний хэлээд байгаа ухаалаг хөрөнгө оруулагч бол харин хямралыг боломж гэж харах хэрэгтэй байна. За нэг 60-70 жилийн хугацаанд бол нэг 5 том дайн болсон байгаа. 12 их хямрал болсон байгаа. 45 оноос хойш бол 12 их хямрал. За яг энэ хямралуудыг болон дайнуудыг ингээд харахаар нэг юм сонирхолтой зүй тогтол харагдаж байгаа. Юу гэхээр за уналт бол ойролцоогоор нэг жилээс жил хагасын хугацаанд үргэлжилдэг. Тэгэхээр нөгөө байгалийн хууль гэдэг шиг уналт төсөлт гэдэг бол зах зээлийн хууль. Тэгэхээр энийг бол бид нар удирдах чадахгүй. Гэхдээ энэний араас нь бол эргүүлээ нөгөө сэргэлт явагдана. Энэ сэргэлт дунджаар 67 сар буюу 2-оос 3 жилийн хугацаанд буцаага зах зээл сэргдэг. Тэгээ юу гэсэн үг юм бэ гэхээр ингээ харахаар өнгөрсөн нэг 80-90 жилийн хугацаанд бол нийт хугацааны 4-3 дандаа өсөж исэн гэсэн үг. Тэгэхээр хямрал яагаад боломж гэж хэлээд байгаа юм бэ гэхээр би жишээ нь зарим нэг хөрөнгө оруулагчдаа нэлээд мэрэгжлийн нэлээд олон хүн таньдаг нэлээд сайн өгөөж авдаг хөрөнгө оруулагчдаа уулзаад зарим тэгж хэлж байгаа. Би энэ хямралыг карьерийнхаа туршид би хүлээж исэн гэж. Тэгээ юу гэсэн үг юм бэ гэхээр яг энэ үед би нөгөө том брэндүүд сейлс зарладаг шиг би мөнгөө бэлдсэн байж байгаа шопинг хийгээд би өөрийнхөө хүссэн хөрөнгө оруулалтуудыг одоо хийнэ гэж. Яагаад гэхээр яг энэ нөгөө өсөлтийн хугацаанд бол зах зээл сайхан явж байхад өсөлт яг тогтмол байдаг. Эдийн засаг 10-аас 15% л өсөж байгаа хамгийн өндөртөө. Хямралын үед хэрвээ та хөрөнгө оруулалт хийцэн бол яг энэ үед л та өөрийнхөө байгаа мөнгийг 2 дахин 3 дахин нуулах, үржүүлэх, илүү өгөөж авах юм боломж ганцхан хямрал л олддог. Тэгэхээр ухаалаг хөрөнгө оруулалт гэж ямар хүний хэлээд байгаа юм бэ гэхээр бидэд хямралыг боломж гэж хардаг. Сайн компани хувьцаа хямралын үед хямдралтайгаар худалдаж авах тэр боломжийг олгодог энэ нөхцөл гэж хараад байгаа. За нэгдүгээрх нь. Хоёрдугаарх нь юу юм бэ гэхээр хүмүүс нэг жилийн хугацаанд тоонуудыг хараад за энэ ашигтай байна, ашиггүй байна гэж шийддэг. Эсвэл бол хөрөнгө оруулалт ийм байна, тийм байна гэж шийддэг. Гэхдээ хоёр зүйлийг ерөөсөө дийлэнх хүмүүс анзаардаг. Нэгдүгээрт нь хүүгийн хүү, хоёрдугаарт нь цаг хугацаа. За энэ хоёр бол ерөөсөө хайр найргүй нэг бол танд байгаа мөнгийг зөв цаас болгож чадна. Нэг бол таны карманд байгаа мөнгийг хэдэн 10 100 дахин үржүүлж чаддаг ийм хүчтэй хүчин зүйл. Танд өнөөдөр сая төгрөг байгаа гэж бодъё. За яг энэ инфляцаараа жилийн дараа хэрвээ яг энэ инфляцаараа яваадах юм бол жилийн дараа таны нөгөө сая төгрөг чинь 843 мянган төгрөг болно. За нэг айхтар тэм том ялгаа харагдахгүй ч магадгүй. Гэхдээ 15.7% инфляцтайгаар 20 жил явцсан гэж бодъё. Тэгээд таны карманд байсан нөгөө сая төгрөг чинь 32 мянган төгрөг болж байгаа. Тэр цаас болгож байгаа. За тэгвэл эсрэгээрээ BDT нөгөө ухаалаг хөрөнгө оруулагч гэж хэлээд байгаа хүмүүс яг үхээр сар болгон урт хугацаанд тууштайгаар хөрөнгө оруулдаг хүнийг л бид нар ухаалаг хөрөнгө оруулагч гэж хэлээд байгаа. Хөрөнгө оруулалт бол урт хугацаанд л байх ёстой. За тэгэхээр сар болгон манай хүн 100 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийдэг байлаа гэж харъя. За дундаж өгөөжийг нь хэдүүлээ 18 гэдээ аваад үзчихье. Яг одоо бол хаалттай бондуудын өгөөж дунджаар нэг 18% байгаа. Тэгэхээр энүүгээр хэдүүлээ явчих гэсэн үг. 18%-аар 20 жилийн хугацаанд сар болгон 100 мянган төгрөг мань хүн хөрөнгө оруулалт хийгээл байлаа. 20 жилийн хугацаанд үржүүлэхээр 240 сар буюу сар болгон 100 мянга гэхээр 24 сая төгрөг л хөрөнгө оруулалт хийж байгаа мань хүн. Өөрөөсөө 24 сая төгрөг гаргасан мөртлөө 20 жилийн хугацаанд 234 сая төгрөгтэй болж байгаа мань хүн. Харж байгаас те өөрөөртөө гаргасан мөнгөө 10 дахин үржүүлж байгаа гэсэн үг. Тэр энэ бол нөгөө хүүгээс хүү бодогдох дээрээс нь цаг хугацааны хүчин зүйл ороод ирэхээр танд байгаа мөнгийг хэдэн 10 дахин үржүүлж болтго юм байна гэдэг харж байгаа. Та хэд амжилт хүсье. Баярлалаа.